байна уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Багшийн болцлолтод оролцогч 7 дугаар цэцэрлэгийн багшийн туслах хүүхнээс байна. Багасаа л би багш болохыг их мөрөөддөг байсан. Өсөлт мөрөөдөлтөд гүтлэгдэн одоо 2013 онд Бөмбөлөө цэцэрлэгт одоо туслах багшаар ажиллаад мэдрэлийн өмнө гараа эхэлж ирсэн. Үүнээс хойш 2016 онд Хөдөлгөөн сумын 7 дугаар цэцэрлэг үүсэн байгууллагт анхны нэгэн ажилтныг болж багшийн туслахаараа өнөөдөр 8 дахь жилдээ ажиллаж байна. За бага насны хүүхдийн эрүүл ахуйн зөв дадал хэвшлийг олгох зорилгоор өдөр тутмынхаа сургалт үйл ажиллагаанд хүүхдийн эрүүл ахуйн дадал хэвшлийг одоо тогтмол сургалт үйл ажиллагаагаар олгож ажиллаж байна. Хүн болох багасаа хүлэг болох урганаасаа гэдгийн адилаар хүүхдэд одоо багаас нь л эрүүл ахуйн зөв дадал хэвшлийг олгох нь чухал байдаг юм аа. За тэгээд бүлгийн менежментийн дагуу одоо эрүүл ахуйн дадал хэвшлийн жилийн ажлын төлөвлөгөө одоо үндсэн 4 чиглэлийн хүрээнд гаргадаг байгаа. Эрүүл ахуй, хооллолт, хувцлалт, нойрсолт, аюулгүй байдал гэсэн. За үүн дээрээ тулгуурлаад одоо хэрэглэгдэхүүн ээж хүүхдэд дадал хэвшлийг олгодог байгаа. Мөн гарын дорх материал ашиглан, эсгийн материал ашиглан эргэлтгүүн ээж мөн хүүхдүүд нүгээр сургалтын төвүүдэд ашиглаж эрүүл ахуйн зөв дадал хэвшлээ бас олж авдаг. За өдөр тутмын үйл ажиллагаанд хүүхдүүд зөв хооллох соёл суралцдаг. Хоолны ширээгээ цэвэр үзэмжтэй засах мөн цэцэрлэгийн хэмжээнд одоо сар бүр одоо нээлттэй сайн хичээлүүдийг зохион байгуулдаг. Үүнд одоо бусдад туршлагад өгөөж бусдад туршлага судалж одоо ажилдаа тулгуурлаж ажиллаж байна. За тэгээд мөн сургалтын эргэлтгүүний үзэсгэлэн гаргаж ажилладаг. Өөрийн мэдлэг боловсролыг дэвшүүлэх зорилгоор 2022 оноос 2024 оны хичээлийн жилд Монгол Улсын боловсролын их сургуулийн цэцэрлэгийн багшийн ангиар суралцж төгссөн. Мөн бүсийн үйл ажиллагаанд сайн хичээл зааж бусдад түгээн дэлгэрүүлж амжилттай оролцоо. Хорвоо ертөнцийг цэцгэс гэрэлтүүлдэг бол хүний ертөнцийг хүүхэд гэрэлтүүлдэг.